Зарим үзэгчдээ бид өмнө аймгийн цогцтой сум, за Эрдэнэс тоонтлогоос нүүрс экспортын одоо зам гардаг 4 км-ийн одоо энэ бүгнэр дээр байна. За тэгэхээр тээврийн жолоочны хувьд одоо өнгөрсөн сарын буюу 3-р сарын сүүл хэсгээс хойш өнөөдрийн хүртэл үндсэндээ бараг хагас сар гарны хугацаанд дотоодын тээвэрлэлт буюу за цогцтойгээс чойр хүртэлх одоо чиглэлийн дотоодын нүүрсний тээврийг одоо цогсоосон талаар одоо нөхцөлөлийг сурулж үзүүлж байгаа. Одоо санаас ачаа одоо тээвэрлэхгүй болсонтой холбоотойгоор өнөөдөр жолооч нар одоо бас нөхцөл байдал нь ямар вэ? Тэ энэ талаар бас мэд. Гэхдээ ер нь бол нөхцөл байдал гэж их л хүнд өлөө байна биднэрт. Бид нар ч бас ард амьдралтай. Тэмээ өөр ширттэй чинь хичнээн төгөргөөр машин дэрэг авдаг үйлээ тийм ээ. Ингээд одоо энэ бүх юм зогсчихоор одоо ар гэрийн амьдрал, банкны хүү, дарамт гэж их юм нөлөөлж байна шүү дээ биднэрт. Тэгээ энэ болгоныг юу ойлгохгүйгээр ингээд ажил төрөл зогсоогоод байна. Хэд хоног зогсож байна? Одоо би бол ер нь цагаан сараас хойш баг хариг байгаа шүү дээ. Зардал واخгүй. Тэгээд энийг одоо ингээд урайлан малчтыг одоо жолооч шивсрэг төрхрээд байгаа тэр мантахаа иргэд байгаа нөхөрт одоо хандж хэлэхэд одоо бид нар ч бас ялгаагүй хүн шүү дээ энэ чинь. Бас амьдрамаар байна энэ чинь. Өөр хөвгтөд хижээж байна. Тэ мэ нэг жолооч яар доор хажилт 3 амбул биш шүү. Ер нь бол багаар бодоход тэрнээс дээш байдаг. Тэгээ одоо бидний ажил зогсооцсон болохоор их л хүнд байна. Одоо үнэндээ бид нар чинь жигэр орноос хол мэдээж хоол унд идэхээс авахгүй л бид нар чинь зөндөө юм гарна шүү дээ. Тийм. Ер нь энд бас өртөг өндөртэй юм шиг байна. Дээрэс нь одоо ингээд юм кавинда ер нь байршиж байна жолооч нар. Ер нь бол кавинда байршиж шүү дээ. Жилийн 4 үйлрэл. Ямар ч жижиг орч ийгсэн ю гэр орн байх биш бид нар чинь. Тэгээ дандаа ер нь жилийн дөрөв кавинараа байдаг. Тэгээ нэг ганцаар л ер нь голцсон гэж амьдралаа золгуулж байгаа усууд шүү дээ. Одоо бид нар чинь одоо сүлд ганц ругач орж чадхаа байж шүү дээ. Одоо үнэндээ мөнгө төрөхгүй болох ч. Одоо тэгээ энэ төрийн шийдвэрийг бас ингээл зөрчилч юм уу тийм нэгэнт гаргасан шийдвэр энэ цантраас ингээд явж байгаа. Ер нь энэ хамааралгүй асуудлуудыг авчирч одоо нааж тавьж те энэ шалтгаан болгож ингэж тавьж байгаа асуудлыг тав хүмүүс юу гэж харж байна? Ер нь энэ үндслүүд нь бол ер нь бол тийм шүү дээ. Энэ бид нар чинь бол одоо энэгээр энэ Эрдэнэс таван толгой бүлэг ордоос ийшээ ачаар гарахтаа болов байж тээ. Дандаа сайжруулсан замаар явж байгаа. Тэгэхгүй энэ замаас гараад ингээл төөрөн үүсгэл байна. Тэгэл нэг юм ярддаг. Тэгээ тэр хүнд очицсан машин замын ажилтураа гарах юм бол говийн хөрс юу вэ? Ер нь суудаг. Тийм учраас бид нар дандаа замаараа явдаг. Тэр Манд хоёрыг хилээд байгаа шиг тэр 14 км тийм өргөн зам ерөөсөө байхгүй юм. Ийшээ өөрөөсөө тэр мэддэг чаддаг усуд нэрж үзүүл бас. Хэрэгтэй л өнө биднэрт. Тэр ажлыг бол явуулж өчөөл гэсэн тийм бодолтой л байна. Жолооч нарын төлөөлөлүүд л байна даа чи. Одоо сүүлийн 2-3 жил одоо энэ чойрлуу ачлыг өвдчлээсэн шүү дээ. Тэгэл гинтхэн яг одоо ингэ сонгуул болон готл энэ ажил шантаачилсан ажил гарч ирж байгаа байхгүй юу? Тий. Хэрвээ ингэж ийм шалтгаан гарах байсан бол өмнө эхэлж явж байх үед нь ийм шаардлага юугаа тавьж гарч ирэхгүй яасыг гэдэг л асуудал байгаа байхгүй юу? Ингээд явж явах хоорондоо сонгуулийн шоу гэж харж байгаа. Сонгуулийн шоу гэж харж байгаа бид нар үүндээ. Тэгээ урд нь бол одоо хэрвээ ингэж явж болохгүй л гэж хэлсэн юм бол тэр үед нь тэр мандхайр гэдэг нөхөр гарч ирээд энэ асуудлаар яриад хөөрөөд ингэж явах яасыг. Нэг тэмээ одоо дайрч алсан, тэмээ дайрч алдаг гэдэг одоо нэг юм тхууныг нэг зураг тавиад явуулаад байна л та. Тэгээд энэ тахныс сонслоо энэ тэр үеийн одоо зургу одоо хэдийн үед тэр чинь нодлонгийн тэр чинь 9 сар 8 сарын үед яасан байхгүй юу? Тэгээд малчтан ч гэсэн өөрснөө харсан юм билээ л дээ. Дээрээ том том номертэй цагаан толготой машинууд байсан. Тэр болохоор чинь яг нэг шинэ төрхтэй компани байдаг байхгүй юу? Тэдний л нэг тэгэл Тэр үеэс бол нөхцөл байдал тийс өөр болсон юм. Тул тэрнээс чинь шал өөр болсон байхгүй юу? Зам сайтай болсон. Багц нь бахаа айлын гадуур гардаг л гээд тэгдэг. Тийм байхгүй шүү дээ. Яг үндсэндээ ингээд яг тоолоод явах юм бол 3-4 айлын гадуур ч биш. Гадуур 2-3 км зайтай гэдэг асуудалтай гардаг байхгүй юу? Тэгээд танаас одоо ингээд тэр үний ярьж байгаа шиг ингээд одоо дургуутлаа бас илэрхийлж гисэн үү? Ер нь малчтайгаа ямар харилцаатай вэ? Малчд бид нартай чинь тими харьцаа байхгүй шүү дээ юм уудсан сайд бол юу н таарлахгүй шүү дээ таарлахгүй таарлсан дээр тусвал би тэнд бүр машин эвдрээд би шинэ жилийн өмнө шүү дээ машин эвдрээд би юуны наан хавцлын наан байж хаад би тэнд 3 онсон машин эвдрээд тэгэхэд надад цай хоол авчирч өгчээсэн байхгүй мачт нь тийм л хүмүүс байсан тэгэхэд одоо тийм хүмүүсийг зүгээр төрхөөд ингээд Одоо банкны зээл өртөө ч юм уу одоо ийм жишээ авахар хүмүүс юу байна?
Ер нь бол бүгд эрэл бүгдл банкны зээлтэй хүмүүс байгаа шүү дээ. Хөлд ийцэн гэдэг нь одоо төр хүн болгонд байна шүү дээ. Таван толгойд бол одоо нь явж байгаасад бүгд машинаараа явж байгаа. Зарим нь арга ярьтаа хөвл ийц авцсан. Хөвл ийцэн гэдэг одоо яа төлөх вэ? Тэр чи төр төрийн байгууллагад тэр чи үзэж чарахгүй байна шүү дээ. Тэр талаас нь ч гэсэн ер нь аль аль талаас нь бодож өгмөр байна. Тэгэхээр энэ замын нөхцөл байдал нь яг одоо ямар хуу байгаа юм бэ? Ер нь замыг одоо бас янз янзын байдлаар тайлбарлаад байна л та тийм. А тэр нөгөө аймаг сумдууд нас тоон олон болсон байх шиг тийм. Энүүн дээр та бас. Оо энэ зам бол тийм олон сумаар бол явахгүй шүү дээ. Зөвхөн сумаар явж байгаа. Зам бол нодлонгоо бодвол бүр харьцангуй сайн яндалцсан, засцсан. Одоо угаасаа нэг сайжруулсан замаараа л явцгаа гэж байна. Тэгж угаасаа одоо хөрс мөрс солирцсан энэ үед тийм зам мамаас гарч буух тийм шаардлага бол угаасаа байна шүү дээ. Сум гэх юм бол ганцхан Баянжиргын сумын урдуур нь л гарч байгаа шүү дээ. Өөр маркет асуусан. Тийм, яг тэр стратегийн баталгаажсан зам нь баг. Тэрс яг сумын төв дунд туур тэрс тэг гэж явж байгаа юм байхгүй байхгүй юу? Наа нь болохоор чи өлзийн буйн төр гэдэг лөө. Тэгээ буйн төр гэдэг бол тэрний хажуугаар гарч байгаа. Яг тэр аймаг сум юугаар дамжсан тийм зам бол байхгүй шүү дээ. Буйн төр гэдэг Баянжиргад хоёроор л гадаа ярьж байгаа. Хоёр яг төв суурин гэж ярих юм бол тэр буйнтийн байргаад Баянжиргалын хоёр. Тийм. Яг тэгвэл Баянжиргаланд бол сумын төвөөс 1 км гарынгийн урдуур өнгөрч байгаа. Сумын төв юм утлаас тийм. Хуучин дээр нөгөө Маки өөрийнх нь бид нар бол Таранс зам гэж ярьдаг юм тоо. Зарцсан шорон замаараа. Жолооч нар л гэл адлагдаад байдаг. Ясам дээр бол бас энэ улсын төсөвт бас нэлээ хэмжээний мөнгө оруулж байгаа гэж боддог юм шүү дээ. Тийм. Бид нар гадаа тээвэр зогсцсон байгаа үед энэ орон нутгийн энэ тээвэр яваад бас бид нар ч арай тус нэмэр болж байгаа болов уу гэдэг тэгсэн чинь одоо ингээд уус төржүүлээд ингээд хаачих юм. Энэ одоо энэ хугацаанд жишээлбэл нэг жолооч хэдийн хэмжээний яг одоо цэвэр ийм одоо эрсдэл амсаж байгаа жишээлбэл. Одоо тэгэл энэ чинь ингээд 7 хоног л зогсготло хоол унд инээтрэ гэхэл 9-ээс алдаад машин тэргийн чинь баян мөнгө төргөр юм хийдэг юм чинь бас их хэмжээний мөнгө төргөр бас алдагддаг шүү дээ. Тэгэхээр бид нар чинь одоо тэгэл машин дэргээ зогсоочход одоо ингээ банкны хүмүүг л гизүүч шít. Тэгээ хүн болгол ялгаагүй. Эхдээд нэг жолооч сэтгэлсэн байгаад бидний буруугаар энэ шороон замаар явж байгаа буруугаар ойлгоод айлын гадар бид нэгч гарахгүй. Айлд очихоор бол бид нэг 2-3 км цаана эргээд авчи өөрөө алхаж очиод уулцчаа тэгээ явдаг байхгүй. Тэрлээс айлын үүдэр бид нар хаосн тэрэгтээ очих ямар ч юу байдаггүй. Тэрээс нь бид нар ч одоо ямар өн өртгөр хэр замаар 500 гаад км газар явж байгаа явж исэн бэлээ. Тэгэхэд чинь дээрэс нь ингээд бид нар хөв зэрэгтэй гээд 100 саяар ингээд үр тавьчихсан уусууд явж байгаа. Эхэл баян эхэл мөнгө олдсон юм шиг харагдав. Үндсэндээ бол ийм замаар явж ийн өрөө дараад дээрэс нь ар гэрээ бол авч явахд олоход бол тийм их мөнгө олохгүй байгаа шүү дээ. Бид нэг хөв зэрэгтэй гээд эхэл мөнгө олтгол гэж бодож байна. Үндэндээ бол нэрэ зардал төлс шатхуун сэлбэгэндээ таарал үндэндээ л хэцүү л бол яг л тийм юм. Гэрээс яваад ирэхэд орлогын нэг тал хувь нь баг машинага юунд эвдрэл гэмтэлд орно ш. Наад зах нь нэг дугуй буудлаг 600-700 мянга 800 мянга ш. Тэгэл тэр дээр чинь өшөө эвдрэл зөнтэй гарчвал. Энэ тавхны явж байгаа ш. Одоо ингээд 13 мянган одоо жолооч ингээд баг ажилгүй болцсон байна гэж тэгж байна. Энд одоо 10 гаруй км өргөн ингээд зам сүйтгэсэн байна гэж тэгж байна. Одоо нодлон 100 мянган бол яг бол явж байгаа л нодлон номер үндсэндээ 10 сарын сүүлээр нэг л ирээсээсэн. Чойрын замд одоо энэ давтай явж байгаа нэг цөөхөө хэдэн жолооч. Тий, нэг л. Сая бол бүгнэрт бас ганц л ирээс хэлээ. Тий. Тэгээд одоо тэр хугацаанд ингээд энэ чойрыг хүлээгээд одоо энд хэдэн сар машинаа тавиад явахаар гууж байгаа нэг айлын гадаа 5000 гар тавьдаг. Энд одоо журмын хашаанд 10000 гар тавьдаг. Ингээд явахаар ингээд орхиод явчих гэхээр сард одоо хэдэн төгрөгийн үр үсээд ахв. Хараад хөвтөд байхаар хэдэн төгрөгийн хоол өдөөд ахв. Тэгээ одоо энд ингээд хүлээгээд үндсэндээ хэдэн сар ингээд одоо хил гайлаар бол өчн хэдэн мянгаар ороод гараад ажил зогтсон байж болоод байдг мөртлөө цөөхөн хэдэн Монгол Монголдоо ингэ жоохон тээвэр хийчих гэхээр л ингээд хамаг юм хүртлээ хизээж яваад байглаа өөрөөсөө тэр зам дээр пост гараад хяналтаа тавиад ямар компани яаж яваад байна тэрийг хараад ямар жолооч нь яагаад байна тэрийг ингээд ялгаж салгаад хүн болгон адилгүй тэг юм байж тээ тийм байхгүй ерөөсөө л нүүрсний хэдл ингээд ерөөсө болдгоо дунд гол ганцхан эндээс нүүрш явахгүй жон шовж гээ. Ер нь энэ зам дээр ямар ямар машинууд голдоо та бүхэн хамт явж. Түлшний дэрэг явж гээ. Тийм машинууд. Одоо ингээл бас одоо ингээд бол одоо бид нар ямар тэр явж гээ, энэ явж гээ гэдэг байх биш. Нөгөө хэрэг хэрэгний хаарыг гайх нэг шиг мөр мөрө хараад явах гэхээр муу юм бол нөгөө нүүрсний хэд. Очролч нүүрсний хэд. Ингээд ерөөсөө л нүүрс.
Тэгсэн мөртлөө бас нэг жаахан нааша цааша төлөх төлөө наа цан амдэрлийнхаа төлөө явж байгаа нүрсний хэтлээд. Тэгэл одоо эднэр нэгэл адлагтаал одоо энд ингээл байж байгаа шүү дээ. Цагаан алуулын шорон зам байхад 6800 машин явдаг гэж. Тэгэхэд бид нар төгжрөл энд ян зур болдгоо этэгээ яваад зогцоол болдог л гэж. Тэгэхэд бол ингэж ард том гарч ирэх нь эрдэг л байсан. Гэтэ энэ шиг юм болдгоо л шүү дээ. Зүгээр явдгаараа яваад тэрийг л болоод л гэж. Ер нь бол энэ одоо нэг жоохон үүссэн байгаа асуудал ч юм уу. Өнгөрсөн одоо бас асуудлыг л одоо босгож ирж одоо болж байгаа мэтээр тайлбарлаад байгаа асуудал баг шиг байна тийм ээ. Тэгэхээр та бүхэн бас энэ тэр хүмүүсийн одоо тайлбарж байгаа хүмүүст бол санал нэг биш байна гэдэг бодлолыг харуулъя гэж л одоо тайлбарлаж байгаа шүү. Бодлоор явж байгаа хүмүүс ч жолооч бид нар байхгүй юу? Ер нь бол энэ зам дээр жаргал толгонгоо үзэж байгаа бид нар байхгүй. Тэрнээс тэр ширээний ард суучаад нэг цаасан дээр юм ирэхэд нөхцөл бол мэддэггүй байхгүй нэ. Тэгэхээр яг тэр жолоочны үгэнд итгэдэг юм бэ нэг. Тэр 14 км өргөн зам нь хаа байна аа. Хааны удаа 100,000 жолооч байгаа энд чи байхгүй шүү дээ. Ягсаа энэ 300 гаруй машин жогоо ихтэй сая. Тий. Яг 13,000 л гэж яриад байгаа боловч энэ 300 дэрэг 300 гарна гэж байж байгаа юм уу? Хааны удаа салгаж ойлгох систем байна тийм ээ. Тий. Тийм. Зүгээр л нэгдсэн журмаар л ерөөс 13,000 жолооч л гэдэг боловч. Хааны удаа бүх юм оруулаад яриад байгаа. Цагаад нэг нь ачаал зогссон байгаа шүү дээ. Яг нэг зүгээр нэг л уршиг гарч байгаа. Тий. Одоо тэгээд энэ өвчин зовлон гарцсан байна да. Дуусын төсөв бас юу вүлээ? Тэгэхмас энэ төмөр замаар нүүрс мүүрсээ гаргаад эн чинь юу яаш штэ. Бас төсөвтөө бас нэмэр оруулж байгаа сууд штэ бид нар. Энэ бол нэг л жолооч ихлээр л дандаа бидний нэг моо мохоогоор харддаг одоо энэ болмоор байна аа. Халуун өрнөс. Одоо энэ засгийн газраас одоо энэ шийдвэр нь нэгэнт одоо энэ цоорын тээврийг ихлүүлээ явуулъя гэд шийдвэр метр тушаал ном заавар нь гарцсан юм бол энд ингэж завсарны биевэндээ тээг тавиад ах хэрэг байт юм уу гээд хэлсэн юм. Тэр одоо ба малчтай үүсдэг нөхцөл байдал ийм байдаг гэж зам харгууд ийм байдаг гэж яриад байгаа асуудал тийм. Тэгээ эсэргүүцсэн биднийг өмнө нь явж авах гэж тэглээ ингэж явлаа гарлаа гэж эсэргүүцчихсэн юм байхгүй. Энэ мандах баяр гэж нөхрөл одоо ингэж яваад байгаа. Энд бол энэ жолооч нар дотор хүртлийн говийн олон төцөө мэт олон жолооч нар байгаа. Ингээд карьер өсөх гэж бол энэ буруу өсгөөд байна л гэж тэр мандах баяр хэлмээр байна. Энд чинь ихэнхэн төцөө хүмүүс их байгаа шүү. Чи тэмцүүл энэ том том газрын гүний усыг татчих байгаа энэ уурхаануудтай энэ оюу толгой энэ эмсэс энержи ресурс гэдэг энэ газрын говийн усыг дуусгаж байгаа энэ угаах том үйлдвэрүүдийн ийм юмнуудтай тэмцүүлж яасан бэ энэ жолооч нартай битгий ингэж оролдоч яа гэж хэлсэн юм те тухайн үед ингээд бас энэгээр явсан юм байл лээ шүү дээ тийм ээ нэвтрүүлэг сурсан билээ тэгээд энэ үедээ та нартай ядаж уулзаж одоо санал хүсгэж байгаа жолооч нараас угаасаа асуугаагүй жолооч нартай уулздгүй та нар одоо ингэж өгдгөө худлаа л энэ нэг ард иргэдэг юу яаж хөөрөгдөж одоо ингэ нэр хүнд болж авах гэж тэр ард иргэдэн гэж ч одоо яг мөн ч юм уу гүү ч юм уу яг тэр хавийн хүмүүс ч юм уу яасан ч усуд яг тэр хавийн усуд бол биднэрт хоолцоог бариад ирэхээс шингэж нууралж барьж ингэж юу яадаг гэсэн амтар зөндөөл их машин тэр гэмтрэл байж байгаа ирээд хоол ундтаа юу хортой юу гээл тэр бас олон хүмүүс ирэх ашиг цаана гэр бүлийг Монголын бүр нийтээр нь харахад бол зөвхөн сумын ишиг нэг хэдэн санал авахын төлөө энэ олон хүмүүсийн ар гэрийн энэ батарч юм бол бас энэ зэцээ энэ дундгав цайр их олон жолооч нар байгаа чи энэ буруу юугаар хөдөлж байна гэж тэр мандах үед хэлээд байгаа. Сонгууль өсөлтөгч бол арай зүв аргаар арай олон санал авахын төлөө явсан дээр үл үүтэй арай л буруу саналаар яваад байгаа шүү. Энд чинь тэгээд зөндөө олон энэ уул уурхайш нь төрчихлээд өчнөө нийлээд кэп болгочихсон 300 400 сая төгрөг зарчихсан ингээ олон жил болцсон болсон зүгээр нэг хужаа тэрэг барьдаг бас мөн ажилгүй боллоо гэртээ харъя гэж харчих болно. Тэгэхээр чи энийг ч одоо энэ хөрөнгөө яах вэ, ийх үү? Гол амьдрал залгуулод 40 жил болчихсон юм уу? Бид нар яаж чадахгүй одоо ажил эхлэх хүлээгээл энд одоо сарын талыг өнгөрөөчөөл ямар ч ажилгүй суужлаа. Тэгэл иймэрхүү л байталтай. Ер нь шийдвэрийг бол маш хурдан бас зүг талд нь гаргасан гэж үзлээ. Байгаль талдаа ер нь том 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 уурхай энэ одоо байгаль орчин сүдгэж байгаа уурхайнууд байна. Энэ ус мус дуусгаж байгаа. Эднэртэй тэмцээч гэж тэр мандах үертэй хэлнэ. Хайр найргүй тэр говийн ус мусыг хэрглэж байгаа энэ оюу толгой молгоо гэдэг. Ингээд нэг төвийн энэ хідэн жолооч нарыг ингээд оролдоод ингээд тээвэрт явж байгаа амдэрлаа залгуулж байгаа улсуудыг оролдоо. Ингээд ажлын хаачаа тэгээ гэртээ чарч чадахгүй машинаараа хоноглоод ингээд энэ ажил нь эхэлчих болоо тэртээ тэргүй засгийн газраас нь зөвшөөрсөн ингээд хүлээгээд. Тэрийн урд бол хамгийн дэдлээ урд 30 км цаг. На харин тийгс энэ яг одоо бодлоо. Эндээс хутлах болоо. За энэ хутлах газар байхгүй тэгээ нэг 10-аас 15 таа тэгжл явуулдаг. Хоолндоо нөлөөшөө бүр хитэн тоо одоо хамгийн багадаа хитэн тоо
нүүрс тээсэн машин замаар таарсан 80-90 хооронд явж байгаа шүү дээ. Тал мал очиж том 100 100 таал явж байгаа. Тэр нөгөө замаас гарч өөр зам өөр хийж явах ямар ч зөмрөн шүү дээ. Энд одоо GPS-гүй яг тэр дээр чиглэлд явдаг машин байна. Байхгүй шүү дээ. Замаас гарах үнс. Одоо энэ тэр гэрэлтээр та гарахад л дуурай шүү дээ. Нөгөө тэр гараас уцаал алгаж байгаа юм чинь. Юуруусаа очиатаа угаасаа GPS-гүй байсан ч буух хэцүү байхгүй шүү дээ. Шууд цөмрөөл тэр 100 тонн очиад чинь цөмрөөл орно. Одоо юм. Тэрний зар хэлсэн лээ. Тэгээд тийм жоохон ашиг олж байгаа тэр коп шиг авчираар гаргуул гэдэг чинь эргээ том. Замд юу ч байхгүй гоцоо гэр өвж идэв. Унтер эвдэрчээ гэж бодоход цаанаас аваа юм уу наанаасаа 200 км газар ковш дуудна. Ковш хэдээр ирэхүүлээ тийм ээ? 2 саяас наашгүй. Тэгээд тэр чинь бос ирээд босгуулна, ачиулна гэдэг нөгөө жолооч нар тий. Жолооч бол тэгээд ямар ч ашиггүй тэр ирээсэнд бол өрөнд ороо сална. Тэгэл нөгөө нүүрсний алдагдaltaй тийм хэмжээнд өрөндөө ирж жолооч нар тий. Тэгэл одоо ингээ байлгаж байлгаж байгаа сонгуулийн сурчлага эхлэхэд энд ингээл хаашин чамаагүй жолоогүй юм шиг тавьчихдаг. Ийм л юм болдог одоо дахиад давтчих л байгаа хөөхгүй. Одоо энэ гихгүүгээр тэгээд нэг ив зүгөө нь олоод яд замдаа нэг ганц хоёр пост тэр чин шалгах хүмүүс нь гарчих юм бол тэгээд хил ам нараа баг байх байлгүй. Юу ч гаргаагүй ингэж төмөнд явуулчаал эцэст нь тэгж ингэж нэг л тим юм хүлээж байгаа юм шиг л нэг ийм л юм битээ байгаасаа л гэж бодчих. Бас нэг инүүхэн дотроо ингэж эвтэйгэн шийдээд ингэж бас ажил төрөлтөө ингэж нэг одоо энэ чи хол зам нэг цөөхөн хөдөн машин ингээ тараал алга болчих машин байхгүй юу. Тэг чин одоо ингээл сая энд нэг зам дээр нь жаахан зогсоож ингэж ингээ явуулахгүй байхгүй гэж бөгнүүлж байгаа нэг цөөн хөдөн машин хөдлөөд явахаар л заа ингээл ерөөсөө хөрс дуусчлаа. Тийм л юм яриад шүү дээ. Энэ минийгээ л одоо полимер бас нэг ерөөсөө адилхан Монгол улсууд юм нутгтаа зөвхөн нэг ив зүгөө болоод ингээд хурдан түргэн шийдээд ингээд бие бинийгээ битийг үтгэсэй л гэж бодчих. Бид чинь бас уул уурхаага бас тодорхой хэдэн үе авч явж байгаа. Уул уурхаад чинь бид нэр хувь нэмэр оруулж байгаа улсууд. Тэгэхэд аль аль талд нь энэ замын сайжруулт юм уу, өршөө засаж янзалт юм уу, энэ ард иргэдтэй ямар нэгэн байдлаар зөрчилдөөн үүсэхгүй байдлаар шийдэж өгвөл одоо хэрэгтэй л байна. Одоо энэ байдал цаашдаа хэдэн явах юм. Малчид бол бид нартээ бол нэг тэгж хэрүүл тэмцэл хийгээд зам хаагаад өөрсдөө дангаар явж исэн түүх бол байхгүй. Зүгээр нэг ганц нэг улсууд төрхөрч ингэж явж байгаа болохоос биш. Ягс тэрүүнгээр малчтай хажуугаар явж байгаа юм байхгүй шүү. Малаа бүр тэд нар харин иймэрхүү шуум өгснөөс хойш буруу сэтгэл төрөөд малаа албаар бидний зам руу эзэнгүү туудаг болсон. Тэр мэрсэр одоо хуучин явдагчгүй харагдчихсан мал уу тий. Иймэрхүү байдлаас тийм мессеж өгч байгаа байхгүй малчид. Ингээд нэг атаклаад хийсэн байдалтай. Ерөөсөө л аль аль талын зохицуулах хам юм жоо. Хийэнд ашигтай гар шийдэх юм. Хүнс боддод тал дээр бол хүмүүс тэгж муудалт зодлоо. Тий, ерөөсөө тийм юм байхгүй шүү. Хэзээ ч тийм байлж байгаа. Үлдэн малцсан жолооч хоёр хоорондоо муудалцаа зодлоо гэсэн юм байж байгаа. Харин би юундээ тус тэмтэл өгдөг. Орж гараад л машин дэргийг өвдрүүлж жижиг тэргээр нь ойр зур сэлбэн зүртэл юм уу минь зөөгөл явж л өссөн. Ерөөхдөө ингээд зогсон байтал одоо ингээд зогссон байгаа жолооч нар нэг үр дүүрэн байна. Одоо эхнээсээ ярьсан баг. Одоо үр зээл орлого байхгүй, гуанцнуудаар үр тавьдаг. Сэлгүүний дэлгүүр дээр өөр тавьдаг иргэн төлөлд байхгүй. Тэгэл энүүгээр нэг яг нэг зээл хууль тавьчихараа нөгөөдгөө өгч чадахгүй. Тээвэр нэгэ зогсчихороо нэг фэйсбүүкээр нэг нэрийн тавиад мөнгө өгөөч гэдэг. Ирүүцээ тийм асуудалтай. Тэгэх юм бол нэг ус одоо ингээд зогсоож байгаа шийдвэр ингэж гаргаж байгаа нэг хүний үгээр шийдвэр гаргаж байгаа бол нэг усн жолооч нар дээр тэтгэмж өгөөд ингээд тэр зүгээр зогсоодсон дэр юм. Тэ мэ? Тэтгэмжээр чи бид нар хадгалаад тэглэх хүүгийн төлөөд бид нэр аргалаад байж шүү дээ. Сар болгох хөт итгэмжэрч. Ерөөхдөө тиймэрхүү л байна юм гэсэн. Дээрээс нь одоо улс орны эдийн засгийн холбоотой бас хөдөлж болохоор зүйлүүдийн нэг бол энэ дотоодын тээвэр байгаа. Тийм, ерөөхдөө дотоодын тээвэр. Одоо COVID-19 гараад ирцэн, хилээ хаацсан, уртын тээвэр явах юм байсан, богн явах юм байсан. Ган дотоодын тээвэр нь чингэлгээр гарч байгаа. Ямар ч үнсэл байхгүй. Одоо ийм ээ тийм ээ одоо жолоочор гарна чингэлгээр чи жолооч унж гарна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Ерөөхдөө маш цэвэрхэн Монгол улс ашигтай. Чингэлгч одоо ямар юу гэдэг нэг богоон чи хэдэн төгрөгний юу тавилээ, татвар тавилээ. Жолооч болгоч гэсэн бараг 500-аас 400 мянган төгрөгийн татвар төлж амьдэрдэг. Тэгээ малчд бол ерөөхдөө юу атсан шүү дээ. Гүү ами алтан татвараас малчдын юугаар гээд бүгд хасагдсан шүү дээ. Ерөөхдөө татвар матвараас нь тэгэхэд бол одоо энэ жолооч нар бол одоо нэг харахад л нэг л том мишээ унсан баян цатгад хүн харагдана. Яс энэ доторх байдалтай нэр ороод ирээ танилцах юм бол үр зээлтэй, арг эртэ хитэн дүргэн өгдөг үлээ. Банкндаа хитэн өгдөг үлээ. Жолооч нар өөрсдөө карамадаа мөнгөгүй буцаагаад хүнээс мөнгө зээлдэг. Мөнгө олоод байгаа нэг хүнээс мөнгө зээлэх асуудал нь ерөөсөө хийжээ зогсдггүй байхгүй юу? Энэ нь тийм учраас ерөөхдөө манцх өргөдөг хүн жолооч нартайгаа ирж уулз.
маргааш ажлын хэсэг нь явна гэсэн бид нэр чи өөрсдөө дагаад явъя. Тэр асуудлыг бас адилхан малчтайгаа бас цуг ярий. Цуг нийтэд нь юу гэж ярьж, юу гэж асуух юм одоо тэрийг сонсож байгаа бид нар бас хариулт өгье. Одоо иймэрхүү байдалтай л байна төө ерхийдөө. Өмнө нь одоо ингээд ачаа тавиар их байгаа үед бол одоо энэ чаараа явж байгаа ачилтын үн, уртад явж байгаа ачилтын үн бол 100-100 юмтай байсан. Уртын тавиар бол 100 юмтай байсан бол чаарын тавиар 55,000-аас 66,000 төгрөгийн хооронд байсан. Нодлон 108 сар гэхэд 8 сараас хойш ажил зогсоод ирэнгүүт манай жолооч нар үн ханшиг тасан гэхээр уртын тавиар буюу амнаас ч 55 юм. А юу яаж байгаа? Чойрлоо явж байгаа үн ханшуулт 45,000-аар явчихна. 45,000 төгрөгөнд нөгөө төлш мөр тасаа аваад машин тэрэгтэй засвар сэлбэгээгээр л үсрээл нэг банкны мөнгө үлдэх юм уу, хүүний мөнгө үлдэх юм уу гэвэл одоо 4-500 төгрөгөөр л илүү гардаг. А тэгээ энэ тал дээр бас юу яага шийдвэр гаргаж өгөөч. Үн ханшаа нэг доктортай нэгэн хэвийн байлгаж өгөөч. Аль аль талдаа алдагдлаггүй те. Тийм байх уу бас хүсэж байна. Ерөнхийдөө энэ одоо нөхцөл байдал цаашаа ингэж үргэлжлэх юм бол бас энд байгаа олон хүмүүсийн одоо ажил амьдрал тэ хар гэр бол маш маш хүндрэлтэй хэцүү байдалд орсон байна. Тэгэхээр 14 хоногийн хугацаанд ингээд асуудал одоо ийм дээрээ тулж шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ өдөрт одоо салддаг алданг тооцоо хүүгийн хүүгээд одоо асуудал хүмүүс их байгаа их. А энэ ч нэс болохоор одоо хэрэ жолооч нар маань одоо ажил явжсэн бол чойрын тавиурт явлаа гэхэд 3 хоног явна. А 3 хоногт 100 тонтой явлаа гэхэд 4,500,000 төгрөг олно. А 4,500,000 төгрөг 3 хоногт олох байтал одоо энэ мандах байр гэдэг хүн тийм ээ ингээд юу яснаас болоод зам зогсоосноос болоод одоо энэ хэдэн төгрөний алдагдлалд орж байгаа вэ? Ард нь ар гэрээ өндрөл хоолтой байгаа юу үгүй юу? Тэр хүмүүс нь бас ар гэрээ хүмүүс нь бас ажил хийдэг үгүй юу гэдэг бас асуудалтай. Тийм болохоор бас хин хэнийг хохироолгүй хин хэндээ ашигтай. Тэгээ бас жоохон жолооч нараа жоохон харж үзээсээ жолооч нартаа жоохон анхаарлаа хандуулаасаа л гэж хэлж байна да. Зөөр юмгүй дээ.